Монгол Улсын ерөнхийлөгчийн Эвел Дор агаарын бохирдол ба эрүүл мэнд үндэсний чуулган зохион байгуулагдлаа. Чуулганаар агаарын бохирдлоос эрүүл мэндэд үзүүлж байгаа сөрөг нөлөөлүүдийг судалгааны үндэстэй хэлэлцүүлж, цаашид авах арга хэмжээний талаар санал дэвшүүлэн бодлого боловсруулагчдад хүргэх зорилготой юм байна. Чуулганыг ангаахын шинжлэх ухааны үндэсний сургуулийн санаачилгаар зохион байгуулж, дотоод гадаадын мэрэгжлийн байгууллагын төлөөлөл, судлаачид ихтгэл хилцүүлсний зэрэгцээ, бодлого боловсруулагчдын төлөөлөл төрийн болон төрийн бус байгууллага, эрдэм шинжилгээний хүрээлэнгүүд, эрүүл мэндийн чиглэлээр суралцаж байгаа оюутнууд зэрэг 400 орчим төлөөлөл оролцсон. Манай энэ танд оюутнууд маар байж байгаа. Ард түмнийг эрүүл мэндийг хадгалж хамгаалахын тулд тангар өргөсөн хүмүүс тавих юм. Хаа явсан газраа энэ утгатай тэмцэх ёстой. А бидрүүл боломж нь олгож өгч байгаа. Гал төлөхгүй чи хөлдөөд өгөхгүй хэлж болохгүй шүү дээ, тийм ээ, нүүрсээ хачаад. А тэр оронд нь бид шахмалт үүс бэлдээд нүүрс шиг бэлэн болгоод өгч байгаа. Нүүрсний үнэтэй нь адилхан. Нүүрсний үнээс арай хямдч өгч магадгүй. Тэр боломж нь одоо бий болгоод өгнө. Тэгээд захиргаад нь тэрийг авч төл гэж. Боломж нь олгочихж байгаа байхгүй. Тэгээд тэрийг бол тэр хүн энэ Улаанбаатар хотод амьдарч байгаа хүнийхээ төлөх ёстой. Энэ олон хүний эрүүл мэндийг бодож тэр хүн тэр төлшийг авах ёстой байна. Энэ бол бүх нийтийн эрүүл мэндийн асуудал. Энэ асуудлыг шийдэж чадахгүй энэ нийтийн хэв журмыг одоо биелүүлэхгүй бол тэр хүн хотод амьдрах хэрэггүй. Агаарын бохирдол хэрхэн борсон, эрүүл мэндийн хор хөндлөл, ачаалал хэр багсаж байгааг судлан бодлого боловсруулагч, хэрэгжүүлэгч нартаа нэгт хамтран ажиллах нь чухал юм аа. Иймээс ерөнхий сайдын Эвел Дор зохион байгуулж буй өнөөдрийн чуулганаар агаарын бохирдлын эрүүл мэндийн болон эдийн засгийн хор уршиг, дотоод болон гадаад орчны агаарын чанарын өөрчлөлтийн талаар олон улсын болон манай судлаачдын хийсэн судалгааны үр дүнд ярилцсан цаашдын шийдэлд ашиглахууц нотлогоо бид хэлсэн гэдэгт итгэлтэй байна. 2007 оны Нобелийн шагналт Америкийн Берклийн их сургуулийн профессор Кёрк Смитийн хэлснээр дэлхийн нийт хүн амын 90% нь агаарын бохирдолтой орчинд аж төрж байна. Тэр дундаа манай орны хувьд агаарын бохирдол нь үндэсний аюулгүй байдалд ноцтой аюул учруулах хэмжээнд хүрсэн. Тиймдээ ч гарцыг эрэлхийлэх энэ мэд чуулганаар гарсан санал санаачилгыг бодлого боловсруулагчдад хүргэх нь чухал байгаа юм аа.